Амьдралын даатгал бүтээгдэхүүн суурилсан хамтран ажиллах санамж бичгийг Голомт Кастодиан болон Нэшн Лайв даатгал байгууллаа. Даатгалын компани болон Кастодиан банкны хамтран ажиллаж байгаа нь Монгол улс дахь анхны тохиолдол юм а. 19 сурч байгаагийн зорилго нь бол ирэхэд нөгөө нэг иргэдийнхээ үйлчлүүлэгчдийнхээ баталгаа хангах, тэдний одоо хөрөнгө оруулалтыг одоо нэрийн дансыг баталгаажуулах, нөгөө талаас компани хувьд засаглалаа сайжруулж байгаа холбоотой үйл явдал болж байгаа. Nation Life даатгал компани 2007 оноос хойш урт хугацааны даатгалын талбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Мөн 2009 оноос хойш тэтгэврийн даатгалаар санхүүгийн зохицуулах хорооны зөвшөөрөлтөөр үйл ажиллагаагаа эрхэлж байна. Тэгэхээр гол зорилго нь болохоор яг хувийн тэтгэврийн даатгалын одоо бүтээгдэхүүнээ Кастодиан банкны үйлчлэгэд хослуулж, за яг энэ олон нийтэд одоо эрх ашигыг хамгаалах тий, за хуримтлалын зөв зохистой зарцуулах, удирдах, за тэгээд мэрэгж тайлагнах тэр боломж нь бол Кастодиан банк бол бүрдүүлж өгч байгаа давуу талтай. National Life даатгал хувийн тэтгэврийн бүтээгдэхүүнийг Голомт Кастодианы цогц үйлчлэгээтэй хослуулснаар даатгалагчдын хуримтлалыг эл тод эрсдэлгүй удирдах, үр дүнг нь тогтмол тайлагнах зөв жишг дуртах юм.